Үндэсний баяр наадмын тухай хууль, үндэсний баяр наадмын тухай хууль өөрчлөлт оруулах тухай хуулийн дагуу засгийн газрын шатар сайд үндэсний баяр наадмыг зохион байгуулах хорооны дарга тэрэгч тавгийн өргөн мэдүүлсний дагуу Монгол ерөнхийлөгч Элбэр Дор зарлага гарган улсын даяа аврах сүхбат, улсын даяа аврах өсвөр баяр наадт дархан аврах цолоолголоо. Монгол ерөнхийлөгч төчөлтөр холбооны бүгд найрамдах Герман улсын гадаад хэргийн сайд Франк Вальтер Штайнмайер барааллахлаа. Улс төр 2 орны хооронд дипломат харилцаа тогтоосон өнгөрсөн 40 жилийн хугацаанд талуудын харилцаа бүх төвшин сайн явж ирснийг дурдсан. Цаашд холбооны бүгд найрамдах Герман улсын тал Монголстай харилцаа хамтын ажиллагаа эдийн засгийн салбарт улам гүнзгийрүүлэн бэхжүүлэх эрмэлзэлтэй байгаа гадаад хэргийн сайд онцлсан байна. Улсын хурлын гишүүн Хуйлцэн байнгын хорооны дарга Гамбат болон Хуйлцэн байнгын хорооны албаны ажилтнууд өчигдөр Тахрийн эрхийн газрын үйл ажиллагаатай танилцлаа. Улс төрийн Тахрийн эрхийн газрын дарга Азуяар товч танилцуулга хийж, үүний дараа Тахрийн эрхийн газрын дэд дарга Бацоорыг Тахрийн эрхийн газрын бүтэц хүний нөөц үйл ажиллагааны чиглэлийн талаар танилцуулга хийж, тулгамдж байгаа асуудлаа танилцуулсан байна. Харт аймаг хэрэгэлсэн, хадгалсан, борлуулсан эрх шүүгдэгчээр татгатаад байгаа. Саран гэрэл нарын 5 хүнийг шүүхурл өчигдөр ихэлсэн ч, шүүхурлыг 7-р сарын 16-ны хүртэл хойшлуулж, саран гэрэл нарыг цагдаа орхоор боллоо. Ноид группийн ерөнхийлөгч Буян Дорж, түүний ах Дамдан Дорж болон Ууган Баяр Батжаргал хурц нарт холбогдох шүүхөрлөлт үүргийн эрүүг эрг ангашны 1-р шүүхэд өчигдөр эхэлж, 2 шүүгдэгчийн өмгөөлөгч хүндэтгэх шалтгааны улмаас хуралд хүрэлцэн ирээгүй учраас хурлыг энэ сарын 17-ны хүртэл хойшлууллаа. Нийслэлийн прокурорын газраас Буян Дорж нарыг бусдыг зайллан 1.2 сая Америк долларын хохирол учруулсан гэж шүүх шилжүүлсэн байдаг. Улсын хурлын нийгмийн бодлого боловсруулж, соёлын шинжилгээ ухааны байнгын хорооны дарга Батцогт өчигдөр улсын хурлын хаврын ээлжич болохны хугацаанд хийж гүйцэтгэсэн ажлын талаар сэтгүүлчдэд мэдээлэл хийлээ.